За 80-ны дөрөвдөл нь болохоор нэг өгөгдлийн өсөлт бууралт нь нөгөө өгөгдлийн өсөлт бууралт нь нөлөөлөхгүй байвал аль өгүүлбэр үнэн бэ гэж байна. За тэгэхээр хоёр өгөгдлийн өсөлт бууралтууд бие биендээ нөлөөлөхгүй байна гэдэг чинь корреляц байхгүй гэсэн үг. Корреляц байхгүй байна гэдэг маань энэ маань тэг корреляцтай гэдгийг сонгоно гэсэн үг. За 82 нь болохоор дараацын өгөгдлийн цэгэн диаграмын корреляцыг үнэлгэнэ. За тэгэхээр манайх энэ цэгэн өгөгдүүд өгсөн ба шүү дээ. За тэгэхээр би одоо нэг юм хандлагын шулуун гэж зурдаг. За хандлагын шулуун гэдэг маань ерөнхийдөө манай цэгүүдтэй хамгийн ойрхон байдаг. Буюу ер нь бол хамгийн олон цэгүүдийг дайрсан. Эсвэл энэ шулуунтай хамгийн ойрхон байх. Энэ цэгүүдтэй хамгийн ойрхон байх шулууныг зурж байна л гэсэн үг шүү дээ. За тэгэхээр энэ маань манай одоо x тэнхлэгтэй бол хурцсан зүг үсгэж байна. Нөгөө талаас одоо энэ утга нь x тусам, энэ утга нь ингээ x явж байна тий. За тэгэхээр энийг болохоор эерэг корреляцтай гэж нэрлэдэг. Хөрбөл x утга нь өсөж явахад дагаад y-ийн утга нь өсөж байна. Тэгэхээр энэ бол эерэг корреляцтай гэдэг хариуг нь сонгоно гэсэн үг ээ. За корреляцтай. За дараа нь хандлагын шулууныг хэрхэн зурх вэ гэж байна. Хандлагын шулуун гэдэг маань үндсэндээ саяны миний зурсан энэ цэгийн шулуун хэлж байгаа. За энийг яаж зурх вэ гэхээр за ер нь бол ерөнхийдөө энэ цэгүүдтэйгээ хамгийн ойрхон байрлах шулууныг байгуулна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр эхлээд би ингээд өгсөн цэгүүдээ байгуулна. За дараа нь өгөгдлийн дундад цэгийг олно. Хөрбөл x ба y-ийн дундад цэг гэсэн шүү дээ. Энэ x, энэ y тэнхлэг буюу тэнхлэг байгаа. Тэгэхээр манай энэ цэгүүдтэй хамгийн ойрхон байдаг шулуун гэсэн үг. За энэ шулуун манай энэ цэгүүдтэй аль болох ойрхон бөгөөд дээр доорс нь ер нь тэнцүү цэгүүд урбал бүгд шууд ингэж энтер зурчлахгүй нь шүү дээ тий. Эсвэл одоо энд ч юм уу тий. За тэгэхээр урбал ер нь бол энэ цэгүүдийнхаа дундуур ер нь их аль болох олон цэг дайрсан урбалын шулууныхаа дагуу нөгөө цэгүүд маань ойрхон байхаар зурнаа л гэсэн үг. За тэгэхээр одоо энэ шулууныхаа үүсэж байгаа өнцөг нь эерэг үйл энийг эерэг корреляцтай магадгүй ийм цэгүүд үүссэн байж болно шүү дээ. Их тусам багасаад байгаа. Тэгэхээр энийг бол бүгдээр сөрөг корреляцтай. Ихсэх тусам эерэг нь багасч байгаас энийг сөрөг корреляцтай. За x хэрэг нь ямар ч хамааралгүй байх юм бол бүгдээр энийг корреляцыг тодорхойлох боломжгүй л тэг корреляцтай гэж арнаа гэсэн үг. За дараагийнх нь дараах цэгэн диаграмууд сөрөг корреляцтай цэгэн диаграм хэд вэ гэнэ. За манайх энэ болохоор заримдаа өсөө, заримдаа буураад гэдээ багадаад. Тэгэхээр энэ маань болохоор хамаарлал нь байхгүй харагдаж бас тэг корреляцтай гэнэ. За энэ маань болохоор x өссөн y нь өсөж байгаа учраас энэ бол эерэг корреляцтай юм байна. За энэ маань x өсөх тусам y нь буураад байна те. Энийг бол сөрөг корреляцтай. За дараагийн цэг нь болохоор энэ өсөө гэхдээ зарим үед өсөө, зарим үед буураач юм ингээд байгаа учраас энийг бүгд хамааралгүй учраас энийг тэг корреляцтай гэж аавна. За ийм 5 зураг байсан санагдсан чинь за тэгэхээр маа эдгээр дундаас энэ нь сөрөг корреляцтай байх нь шүү. За дараа нь за судалгаанд оролцогчдын нас болон тэдний сүүлийн 7 хоногийн хугацаанд зарцуулсан мөнгөн дүнгийн хоорондын хамаарлыг судалж байгаа гинэ. Энд x утга нь жил сараар. За энэ болохоор жил сараар яваад гинэ. Y нь болохоор мөнгөний зарцуулалтыг 1000 төгрөгөөр. За Y нь 10 гэх юм бол 10,000-аар үржээд 10,000 төгрөг авах нь шүү дээ. Энэ бол 10,000, энэ бол 12,000, энэ 14,000 гэж авах нь шүү. За судалгааны үр дүнг харуулсан цэгэн диаграм дээрх хандлагын шулууныг ашиглаад, урдын улаан гэлж байгаа ашиглаад 5 настай зарцуулсан мөнгийг зөв илэрхийлсэнийг олгоно. За тэгэхээр манайх 3, 4, 5 энэ тий. За өрбөл 5-д харгалзах. За ингээд эрэгтэйгээ параллелчлан татлаа. За энийг болохоор би ингээд x-тэйгээ параллелчлан татлаа. Тэгэхээр энэ цэг тогтолж тий. За тэгэхээр маань ойролцоогоор одоо энд 10-аас 12 гэхээр энэ хооронд 2 одоо энэ л болохоор шил 11 энд 13 бом шүү дээ. Энд 10 энэ манай энэ болохоор 15. Тэгэхээр энэ 14 15-ыг гол харагдаж байгаа учраас 14.5 мянга гэж харагдаж байна. Тэгэхээр 14.5 бүгдээ яах юм гэсэн чинь 10,000-аар хүрчлэх гэсэн шүү дээ. Тэгэхээр хэдэн төгрөг вэ гэсэн чинь энэ маань 4-өөр хойшлоод энд чинь гэсэн шүү дээ. 145,000 төгрөг бахнэ. Хөрбөл 10,000-аар
мянгаар үржилсэн шүү дээ. Тийм мянгаар шүү. Нэг тийг илүү юм шиг санагдаас мянгаар. Тэгэхээр манайх юу гэсэн үг хэрэг 14,500 төгрөг байх нэ. За дараа нь 86 зурагт өгөгдлийг ямар хэлбэрээр өгсөн байна гэж байна. За энэ болохоор тооны 10-туудыг энэ болохоор нэгжүүдийг бичсэн байна те. Дэлгүүр нь болохоор энэ 1 7 гэдэг нь 17 гэсэн үг. Тэгэхээр энэ маань 17, 19, 25, 39. За энэ бол 53, 50, 56 гэх мэт энэ өгөгдлийг ингэж илэрхийлснэг энийг иш навчны диаграм гэж хэлнэ. За өгөгдлийг иш навчны диаграм хэлбэрээр өгчээ. За 87 нь болохоор зурагт өгөгдлийг иш навчны диаграмаар үзүүлсэн байна. За тэгээд модыг нь олгож байна. Тэгэхээр мод гэхээр хамгийн олон давтагдсан гэсэн үг шүү дээ. За тэгэхээр одоо манайх энэ өгөгдөл маань юу гэсэн үг вэ гэхээр эхнийх нь бол 17, 19 гэсэн шүү. Дараагийнх нь 25, энэ 39, дараагийнх нь болохоор 40. За энэ дараагийн тоон болохоор 53, 50, 56, 54, 50, 59 гэх мэт илэрхийлж байгаа тийм. За мод гэхээр хамгийн олон давтагдсан тоо гэхээр энэ болохоор надад 50-ийн тоо маань 2 удаа юм байна. За энэ болохоор 66, 69, 60 гэж бүгд нэг удаа байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн олон давтагдсан нь энд 50 байна. Тэгэхээр мод нь 50-тай тэнцвэх нэ. За 88 болохоор ажилтны ажилласан цаг болон үйлдсэн эд ангийн тоог хуримтлагдсан давтамжийн графикаар өгсөн гэж. За тэгэхээр ажилласан цаг. За одоо 5 цагт энийг 10 цагт ийм бүтээгдэхүүн юм байна. За 15 цаг өнгөрөхөд одоо нэг 70 хэдий хийсэн байна. 20 цаг гэхэд дахиад нэмэгдээд 100 төссөн байна гэх мэт явж байгаа юм байна. Тэгвэл энэ графикийг ашиглан медианот болгоно. За тэгэхээр эндээс харуул бүгдээрээ хамгийн дээд өгөгт нь 225 бааз. За нэг 224 орчим ч юм байна л та. За тэгэхээр би зүгээр яг юугаар нарийн юу нь өгцөн бол бүгдээр харч болно те. Тэгэхээр 225 гэхээр арай биш 225 арай хүрээгүй. За тэгэхээр одоо бүгдээр энд яах вэ? Яг энэ цэгээсээ харалтаа за бочрын зураг болохоор ингэчлээ те. За эндээсээ бүгдээр одоо багцаагаар x тэнхлэгтэй параллелчлон тутахад за нэг энэ орчим те. Тэгэхээр энд маань яаж ийн гэсэн чинь энэ хэсэг маань болохоор 25 гэж хэлж байгаа юм шүү дээ. Нэг ийм нэг чинь 25. За тэгэхээр 25 ба. Тэгэхээр 25 гэхээр энэ болохоор нэг 12.5. За энэ болохоор нэг 220-тай нэлээд ойролцоос би ойролцоогоор л авчи. За энэ маань нэг 220 бүгдээр 220 орчим бүтээгдэхүүн хийжээ гэж үтэй. За медианыг олгвол би одоо өрбөлийн 220 яаж илэрхийлэх вэ гэхээр 220 энэ хамгийн доотлын 0-ыг нэмээд 2 тугаач. Тэгэхээр ойролцоогоор 110 дээр байх хэвээр дунд чинь. За тэгэхээр хоёрыг дундаж буй 110 гэдэг нь за 100 энд байгаа 125 энэ байгаа 110 за нэг багцаар энэ орчим. За энэ багцаад ч л авч байгаа шүү тий. За 110 энэ орчим гэж бодоход бүгдээр энийгээ доош зурлаа. За ингээд медиан нь 20 бах нэ. Тэгэхээр манай эндээс энэ зурган дээрээс медиан нь ойролцоогоор 20. За 89 нь хайрцагын диаграмын дутагдaltaй талыг олгоно. За хайрцагын диаграмыг болохоор энэ дээдлэл ингээд зурж яг харалтаа харуулъя. За одоо жишээлх юм бол яг энэ дээр харъя л да. Бүгд дээдлэх өгдөл төр. За хамгийн бага утга нь болохоор яг 5 дээр энэ тий. За энэ 5 хамгийн их утга нь болохоор манайхын чинь 40 дээр байсан тий. 40 дээр. За тэгэхээр хамгийн бага авж байгаа нь хамгийн их авж байгаа нь 40. За тэгээд энэ чи медианыхаа харалтаа болохоор бүгд ингээд босоо зур асуурч. За тэгэхээр доод квартилыг олъё гэвэл энэ хоёрын дунд чинь за би яг шууд 0-оор авчи дунд чинь за энэ ихэд энэ багцаагаар энэ тий дунд чинь энэ за энийг ингээд параллелээр доош нь зурлаа. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр за ингээд зурлаа. За энэ болохоор манай доод квартил. За доод квартилынхаа харалтаа болохоор бүгдээрээ хайрцагныхаа энэ уртлын хэсэг зурчна. За одоо дээд квартил гэхээр бүгдээр яах юм гэсэн чинь энэ хоёрын дундчийг за би нүдэн баримжаар авч дундчийг авлаа. За тэгээд доош буулгалаа. Энэ манай дээд квартил. Тэгэхээр дээд квартилийн харалтаа нөгөө хайрцагныхаа энэ үсрэг зурчна. За тэгэхээр энэ бол манай хамгийн бага утга, энэ хамгийн их утга нь за тэнгуут л энэ маань болохоор манай
доод квартил, энэ дээд квартил, энэ медиан ч юм уу. За жишээлбэл би зээдлийн таблицыг ашигласан шүү. За тэгэхээр одоо дутагдaltaй тал нь юу вэ гэхээр хайрцаг диаграм дээр өгөгдлийн ингээд дархалтыг нь бол харуулах тохиромжтой. Хамгийн бага, хамгийн их доод квартил, дээд квартил, медианыг нь орчин байгаа юм. Гэхдээ өгөгдлийг нарийвчл юм жижиг өөрчлөлтийг харуулахад дутагдaltaй. Одоо яг ямар тоонд байгаа нь бол нэг тодорхой биш. Мөн олон өгөгдлт үед хайрцаг диаграм жоохон ойлгомжгүй дутагдaltaй тал нь. За иш навчны диаграмын давуу тал нь юу вэ гэсэн чинь бүгд түрүүн ингээ харсан тийм. Жишээлбэл одоо түлхүүр нь би 1.7-г тавьсан бол 17 гэсэн үг гэл. За энд 17, энэ ч 8 ч юм уу. За 2 гэснээр 0, 3, 4, за 3-аар гэсэн 1, 5, 6 ч юм баг гэж бодъё л да. Энийг иш навчны диаграм гэдэг ба тий. За иш навчны диаграм болохоор өгөгдлийг наривчлан харуулж чадна. Өгөгдлийн дархалтыг бол илүү ингээ тодорхой харуулчин бүх тонууд нь харагдаж байгаа гэсэн үг. Өөрөөр биднэрт ингээ бүх өгөгдөл маань харагдаж байгаа. Өгөгдлийн жижиг өөрчлөлийг бас эндээс ингээ харж болно иш навчны диаграм. За дараа нь 91 нь хоёр өгөгдлийн хамаарал буюу корреляцийн тодорхой дүрслэл нь аль вэ гэж байна. Тэгэхээр корреляцийг бүгд яаж харуулах вэ гэхээр одоо цэгэн диаграмаар харуулна тий. Одоо цэгэн диаграм. Тэгээд нэг хувьсгч нь болохоор x тэнхлийн дагуу нөгөө хувьсгч нь болохоор y тэнхлийн дагуу авчна. Тэгээд энэ хоёрынхаа ингээд нөгөө цэгэн диаграмаар ингээд нөгөө цэгүүдэд тэмдэглэчин. За тэгэхээр энэ болохоор хоёр хувьсгчийн хамаарлыг харуулж чаддаг. Тэгээ бид нар энэ дээр болохоор яг энэ маань эерэг корреляц юу, сөрөг корреляцтай юу, өсөж байгаа юу, буурж байгаа юу гэдгийг ингээ харуулчихна гэсэн үг тийм. За 92 нь болохоор ингэнэ хэмжээгээрээ ялгаатай дөрвөн шиг тэгшинцгтийг улаан хар цэнхэр шар өнгөр буцсан гинэ. За бид нар ч яасан гэсэн чинь дөрвөн шиг юм ялгаатай тэгшинцтэй байгаа юм байна. За ингээд янз янз. За ингээд ч юм ингээд сурч. За тэгчээд тэрийг бүгдээрээ одоо дөрвөн өнгөр бутгах нь шүү дээ. Улаан хар цэнхэр шар өнгөр бутсан байна. За боломжит бүх будалтаас бүгдээр нэг будалт сонгоод авсан чинь тэр нь хоёр өнгийг ашигласан баг. За манай нийт боломж нь юу гэсэн чинь эхний тэгшинцгтийг бүгдээр дөрвөн өнгөөр будж чадна, дараагийн тэгшинцгтийг дөрвөн өнгөөр будж чадна, дараагийн тэгшинцгтийг 4, дараагийнх нь 4 буюу нийт бүгдээр 256 янзын будалт хийж чадна нийт боломж нь. За гэсэн бүгдээр эндээс нэгийг авсан чинь тэр нь нэг будалтыг л ингээ сонгоод авахд зөвхөн 2 хүн ашигласан баг. За тэгэхээр надаа одоо ч юм байна штэ 4 өнгө байгаа штэ. Би 4 өнгнөөсөө 2-ыг сонгочих. Тэгэхээр 4-ийн факторалыг хуваах нь 4-өөс 2-ыг хасгаар 2. Тэгээ 2-ийн факторал. За нэг 2 хүртэлх тооны өвчтөд хураачаар 3-ыг хүчин 4 нь 12, 12-ыг 2-т бахаар 6 янзаар би 2 өнгийг сонгож чадна. За жишээлбэл би улаан өнгө, хар өнгө хоёрыг сонгоо авсан гэж бодъё. Нөгөө 6 өнгнөөсөө. За улаан хараар би одоо энэ тэгшинцтэй яаж бодож чадах юм бэ гэхээр ингээ бүгдээр дугаарлж нэгдүгээр тэгшинцэд хоёрдугаар тэгшинцэд гэдэг. За улаан хар өнгөөр хоёр өнгөөр бодох юм байна. За тэгэхээр би бүгдийн 3-ын улаан, 1-ийн хараар бодож болно. За өнгөөс хэлгэж болно тий. За эсвэл 2 улаан, 2 хар болж болно. Магадгүй 1 улаан, 3 хар болж болно тий. За 2 өнгө заавал ашиглана гэсэн учраас бүгдэр нь чинь ийм л 3 боломж байгаа. За тэгэхээр одоо яасан гэсэн чинь дараа нь энийг бас байраас сэлгэж яадгүй л энэ чинь тэгшинцтүүд маань өөр юм чинь эхний 3 улаанаар бодох уу эсвэл аль 3-ын улаанаар бодох вэ гэхээр энэ одоо бүгдээрээ 3 уусаг нэг хэвс эхний янзаас сэлгэхээр хэн энд ээж болно эсвэл магадгүй 3 дахьтаа эсвэл эхнийх нь хараар бодчиход шүү дээ. Ингээ байрын сэллээ 4 янз. Энэ бас 4 янз. За голыг нь харин яах юм гэсэн чинь ийм 4 хэсэг байраас сэлгэн тийм үү. Тэгэхээр 4 хэсэг байраас гэхэд 4-ийн факторал энэ дотор у хэсэг 2 шиг байна, х хэсэг 2 шиг байна. Энийг бас юу гэж тайлбарлаж болох вэ гэхээр дөрвөн байрлалаасаа 2 байрлалыг сонгоод улаанаар будчихъя гэд хэлсэн ч болно. Энийг томьёогоор задлаад энэ хэсэг шүү дээ. За тэнгуэл ингээ хураач бүгдээрээ. Тэгэхээр 12-ыг 2 дахаар 6 янз. Энэ 6 янз. Ингээ бүгдээр нэмсэн чинь 14 янз. За бүгдээр яасан гэж чинь 2 өнгийг сонгоход л 14 янзаар юм ба шүү дээ. Гэтэл би одоо өнгийг 2 өнгийг хичнээн янзаар сонгож байгаа ч 6 янзаар сонгож байгаа. Тэгээд сонгох болгондоо бүгдээрээ 14 янзын будалт хийж чадах нь шүү дээ. За тэгэхээр энэ маань 84 янзаар бүгдээрээ ингээд 2 өнгөөр будаж чадах юм. Одоо магадлал бол ихэр ингэж бүгдээрээ нийт боломж нь бол биднэрт 256 янз байсан. Гэтэл 2 өнгөөр будах боломж 84 янз байгаа.
За бүгд хариугаа заавал хураач тавь шүү заа. За тэгэхээр эндээс яах юм гэсэн чинь юун тураач 4 тураач. Тэгэхээр энд 21, энийг 4 тухаар 64. Тэгэхээр магадлал нь 64-ний 21 байх нэ. За 93 нь аль нь өгдлийн дундаж вэ гэсэн. Гэхдээ энэ өгдлөг үгээс учраас боломжгүй юм байна. За 94 болохоор ингэнэ 4 шиг улаан 5 шиг ногоон харьцаг биднэрт 4 улаан 5 ногоон харьцаг. За ногоон харьцаг бүрт 3 шиг хар. За тэгэхээр би 4 шиг улаан харьцаг байна биднэрт 5 шиг ногоон харьцаг байгаа юм байна. За улаан харьцаг, ийм харьцаг 4 шиг. За энэ болохоор улаан. Ийм харьцаг 5 шиг хичээ. За энэ болохоор ногоон гэх шүү. Энэ улаан гэх. За тэгсэн чинь ногоон харьцаг болгон дотор 3 хар 5 цагаан мөг байгаа нэ. 3 хар тэгээд 5 цагаан мөг байгаа гинэ. Улаан харьцаг бүрт болохоор байна штэ 9 хар байгаа нь байна. Тэгээд 7 ширхэг цагаан бөмбөг байгаа юм шүү бид нарт. За одоо бүгдээ тэгвэл яах юм гэсэн чинь таамгаар нэг харьцаг сонгоод тэгээд түүнээсээ нэг бөмбөг авцсан. Тэгсэн чинь улаан харьцаг сонгохдод авсан бөмбөг цагаан байх магадлалыг олно нэ. За тэгэхээр одоо бүгдээ яах юм гэсэн чинь эхлээд яах юм гэсэн чинь улаан харьцаг сонгогдсон юм байна. Тэгээ улааныхаа дараа улаанаасаа бөмбөг авсч тэр нь цагаан бөмбөг гарсан байх магадлалыг олох юм. За эхлээд улаан харьцаг сонгох боломж магадлал хэдий гэж чинь надаа улаан харьцаг 4 ногоон харьцагтай байгаа шүү дээ. Тэгэхээр нийт 9 харьцаг байгааз эндээс улаан сонгох боломж нь 4 шиг. За ингээ улаанаа сонгоод ирлээ. Гэтэл одоо улаан харьцаг ингээ сонгодоор гадаг бол надаа нийт энд хэдэн бөмбөг гэсэн чинь 16 бөмбөг. Нийт бөмбөг сонгох боломж нь 16, нэг бөмбөг авахд за тэр нь цагаан баг. Цагаан нь надаа энэ дотор 7 шиг байх юм биш. За тэгэхээр эндээс хураах мураач тий энд 4 буюу 36-ны 7 байна магадлал. Хөрөл энэ маань ингэж агсуу штэ 9 харьцагнаас нэгийг сонгосон чинь 4 улааны нэг нь гараад ирсэн. Тэгээд 16 бөмбөгөөс нэгийг авсан чинь 7 цагааны нэг нь гараад ирсэн гэсэн үг. За тэгэхээр хариу нь 36-ны 7 байх нэ. За сүүлийн бодлого нь биднэрт яг саяны шиг 4 шиг улаан 5 ногоон харьцаг байгаа. Ногоон харьцаг бүрт 3 ширхэг хар гинэ. За тэгэхээр надаа яасан гэж чинь 4 ширхэг юм улаан харьцаг байгаа. 4 ширхэг улаан харьцаг шүү улаан. За дараа надаа яасан гэж чинь ногоон харьцаг байгаа нэ. Тэгээ энэ маань болохоор 5 ширхэг байгаа юм биш үү? Ногоон харьцаг 5 ширхэг байгаа. За тэгсэн чи одоо яасан гэсэн чинь ногоон харьцаг бүрт нь болохоор 3 хар 5 цагаан бөмбөг байна. За улаан харьцаг бүрт нь болохоор 9 хар 7 цагаан бөмбөг байна. За одоо яасан гэж бүгдээрээ нэг харьцаг таамагаар сонгоод түүнээсээ нэг бөмбөг авсан чинь цагаан бөмбөг авах гэж байна. За тэгэхээр нэг харьцаг таамагаар сонгоно гэхээр надаа ямар боломж байгаа юм гэсэн чинь байна шүү дээ. Нэг харьцаг таамагаар сонгоход эхлээд ямар байх вэ гэсэн чинь улаан харьцаг гараад тэгээд дараа нь цагаан бөмбөг гарсан байж болно тийм үү? Эсвэл биш шүү дээ. Ногоон харьцаг гарснаа тэгээд тэн дотроосоо цагаан гарсан байж л яадгүй надаа хайрцаг нь ямар гарсан сонирн биш сүүлд нь цагаан гарсан байна. За тэгэхээр нийт хайрцаг чинь надаа хэд байгаа гэсэн чинь 4 дээр 5 нэмэхээр 9 байгаа. Тэгэхээр 9 хайрцаг байгаа. Тэрнээс улаан сонгох магадлал нь 4 шиг. За одоо улаан сонгогдоод энэ дотроос цагаан бөмбөг гарна гэхээр улаан дотор 16 бөмбөг байгаа юм байна. Тэрнээс цагаан гарах нь 7 шиг. За эсвэл эхний хайрцаг маань ногоон байсан байх магадлал нь нийт 9 хайрцаг дотроос авахд ногоон гарах магадлал нь 5 шиг. За тэгээ одоо энэ дотроос би ногооноос нэг бөмбөг суулна гэхээр 8 бөмбөг суулсан тэрнээс цагаан гарах нь 5 шиг юм байна. За тэгэхээр эндээс би яасан гэсэн чинь нэрийг хураач тий 4 буюу 36-ны 7 энэ болохоор нэр үүсгэхэд 72-ны 25 ишээжилгээр өрхөөр 2 боллоо. Тэгэхээр хариу нь 72-ны 14 дээр 25 нэмэхээр 39 болох юм байна. За тэгэхээр нэр чинь мөн билүү 14 хөр 39 30. Одоо хоёул 3 тухайг харагдаад байхгүй. Тэг 3 тухайнаа 13 энэ болохоор 3 тухайгаар 24 юм. Тэгэхээр магадлал нь 24-ний 13 баг.